Хэвлийн дардас буюу typeface гэдэг нь бүх тэмдэг жижиг том усгүүд болон цэг таслал гэх мэт зүйлсийг цогцлоосон бүрдэл юм. Одоо Word 2010 программын фонт болон фонт дотор юу багтдаг талаар дэлгэрэнгүй ярьж өгье. Фонт дотор хоёр бүлэгт хуваагддаг. Serif болон sans serif fonts гэсэн хоёр бүлэгт хуваагддаг. Фонтын хэмжээг хүснээрээ өөрчилж болдог. Фонтын хэмжээг хэмжих хэмжүүр гэж байдаг. Үүнийг point гэдэг. Тоотой доошоо сум заасан хэсгээс фонтны хэмжээг сонгох боломжтой. 8-аас 144 гэсэн тоонуудаас сонгож фонтны хэм хэмжээг тааруулна. 72 фонт нь 1 инч урттай, 36 фонт нь хагас инч, 18 фонт нь 1 инчийн 4-ний 1-тэй дүйцэх хэмжээтэй. Баримт бичгэд хамгийн таарамжтай хэмжээ бол 12 фонт болон 10 фонт. Фонтын хэмжээг тохируулсныхаа дараагаар үсгийн бүдүүн нарийныг тааруулж болдог. Үүнийг Vegest гэдэг. Жишээлбэл bold, italics буюу хажуу тийшээ налуу байрлалаар текстээ хувиргаж болно. Текстийн доогуур зурж бас болно. Bold, italics-ийг бодвол зураастай текстийг уншихад амаргүй байдаг. Дараагийн тохиргоо бол текстийг дарж зурх юм. Баримт засварлаж байгаа бол энэ аргыг хэрэгжилж болно. Гэхдээ хүмүүс энэ товчийг тэмчих ашиглаад байдаггүй. Тэмдэгтийн доод индексийн хэлбэрт шилжүүлэх сонголт буюу тэмдэг оруулах явцад дээд доод индекс хэлбэрт оруулах шаардлага гарах үед хэрэгэлдэг арга. Highlighting буюу текст тодруулах сонголт. Баримтан дээр дахин хянах шаардлагатай текстийг эсвэл дахиж унших сануулга болгож тодруулснаар тухайн текстийг хурдан олох боломжтой. Дараагийн сонголт бол тэмдэгтийн өнгийг солих юм. Тэмдэгтийг төрөл бүрийн өнгөөр форматлахтай ашиглана. Фонттой холбоотой хэд хэдэн нэмэлт шинжүүд бий. Энэ нь ribbon доторх фонтод байхгүй. Харин фонтын самбар руу орсноор дэлгэрэнгүй сонголтуудаас хийх боломжтой. Энэ дотор текстийг жижигээр бичих, томоор бичих сонголтууд бий. Мөн Advanced таб руу орж зайгаа тохируулж болно. Нэг мөрдөх хоорондын зайг kerning гэж бас хэлдэг. Зөвхөн нэг мөргөлтгүй үг хоорондын зай, бас үсэг хоорондын зайг тохируулах боломжтой. Зайгаа стандарт хэмжээтэй болгож болно, агшааж болно, бас өргөн болгож болно. Үсгийг хэтэрхий өргөн болговол үг хоорондын зайг ялгахад хүндрэл учрах магадлалтай болдог. Style set дээр дарж фонтын загварыг янз бүрээр өөрчилж болно. Gabriello фонтыг 6 өөр загвар руу хувиргаж болно. Үүнийг фонт тохиргооны Advanced гэсэн хэсгээс олно. Бүх фонт дээр текст эффект оруулах боломжтой. Эдгээр эффектүүд PowerPoint 2007 програм дээр бас байдаг. Фонт бүлгээс текст эффект товчлуур дээр дараад янз бүрийн эффектүүдээс сонголтоо хийх боломжтой. Текстийн хүрээ шугамын өнгийг өөрчилж болно. Текст дээсүүдээр оруулж болно. Толин ойлт хийж болно. Текстийг өнгөөр хүрээлж болно. Эдгээрийг хэвчлэн гарчиг эсвэл нэмэлт тайлбар дээр хийж болно. Их текстээ бүгдийг нь хүрээлэх, толин ойлт хийх юм уу эсвэл сүүдэр оруулвал онцгүй харагддаг. Баримтаа нэг фонтоор хийж байгаа ч хэмжээ, kerning болон текст эффект оруулж бас хэрэгтэй тэмдэглэгийг тодруулж болно.